Сайн байцгаана уу? Өнөөдөр нөгөө миний нэг тоглоом те. Хий эхэлсэн байж тээ. За ээж би тоглоом байвдгийг. Өнөөдөр би танайт нэг тоглоомоо танилцуулна. За би аваад ирлээ. Хадаа энэ байна. Энэ бол маш гоё. Одоо би танайт нэг юм харуулъя даа. Хадаа нөгөө нэг бичлэгийг айгүй их явдаг штий. Нэг тийм янз бүрийн ингээл хоол моол ингээл тоглоом моглоом өмнөд өгөөл. Ингээ янз бүрийн ингээд хоол идэх хийгээд идэх штий. Хийгээд идэх мэдээ. Тэгэхээр энэ нотыг бас өчнөө юм байгаа. Өө өчнөө юм байгаа шүү. Ганцхан юм байхгүй. Эм шаг дугуйж байгаа зэн бүх. Эм дугуйж байгаа. Ашаа. За ээж. Би нөгөө юуг нь За хадаа ийм байгаад ийм болчлоо. За одоо та нарт өгнө. Энийг та нарт ч өгнө. Оо яаж хийх вэ? Энэ үү. За одоо та нарт гойм өгнө. Гойм оо. Мэ гойм ид. Идтүү. Та нар мэ өндөг идэ. Мэ юм өндөг шүү. За тэгээд одоо мах өгнө та нарт. Мэ мах. Мах өгье. За одоо та нар ногоо ид. Ногоо иддэггүй хөөхтүүд байвал ногоо амлаад нэ. Мэ та нар. Идэгч. За одоо би нөгөө юу яцгаая. Хачиж. А энэ байна. Энийг идэ. Аа. Гүй. За за. Гүзгээ гүзээ түнийдэг хүүхд байна уу? Мэ гүзээлцгэн. Гомито. За одоо та нарт би цовтай будаа өгнө. Цов. Мэ. Цов гэдэг нь штэ юу шүү. Цов гэж ийм шүү за. Ийм. Одоо гэхдээ энэ нь ийм тоглоом л доо. Гүзээлгэн нь. Ийм цовтай тийм будаа ахгүй юу? Мэ. За одоо та нарт ийм өндөгтэй мах. Би котлет юу илээ? Би нэг уусаас нэг хэм идсэн дөө. За за ингээд одоо бо нөгөө займ гэдцгээе. За би займ гэдэг займ. Займгийн халбагын гэдэг заяа. Нэг чинь тус туслаа бас өөгөн гэсэн халбатай бас. Мэг. Займаг. За за одоо та энийг өгнө. Ийм гоё. Тийм. Йоо, өнөө. Ийм хөөхөн тийм. Цэлцэг ног өнөө мэ. За одоо бөөнөг бүгднэ. Оо. Маш. Оо, яач болооч. Хатаа ийм бүг. За одоо бөөнөгөө эм. Бөөнөгөө одоо энэ юмс нэг шиднэ. Хатаа идэх. Мэдээ. За болтлоо. Энэ жимс идэ болчлоо. Одоо бөөнөгөө ийм бялуу иднэ. Бялуу. Гай бялуу иднэ. За одоо ийм юу иднэ? Мэ. Одоо ийм шүү. Ийм юу? За сэгээ гэлээ одоо ийм одоо энэ ийш нэгэ заах байхгүй юу? За бөөнөгөө одоо ийм бялуу идцгээе. Мэ. Мэ. Одоо бөөнөгөө юу яцгаа? Яцгааг нь ийм хөөхөн зэм гэдцгээе. Мэ. Одоо штэ хажээ заяа. Тэгээд одоо штэ хадаа ийш долоо долоо таг. Ийм. За ингээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Төг баяртай. Бичлэг таалагдсан бол лайк, subscribe дахаа матузэ. Матузэ. Мату матузэ гинэ. Сая богоолцсон шүү дээ. Аа би тэгээ жоохон бөөн хийлтэй байхгүй юу? За тэгээд яг бол дагн даагуул хөлтөн хөлдүүл хөхөн нөхөөл хочин баялаа баяртай.